Йоу, за тэгэд Remi-гийн челлендж өгдөг дугаар маар явж байгаа контент маань үргэлжилж байна. Тэгээ өнөөдөр хоёр дахь парт нь орох нь байж fucking ямар амар тэнэг үг хэллэгэд ашиглаж байгаа. Аа. Тэгээ мен нэг нэг уусуух юм байна аа. Байж. Йоу, guys, Remi-гийн бид бүхэнд өгдөг челлендж-ийн контент маань үр парт 2 маань эхлэх бид боссоо байна. Өнөөдрийн дугаар дээр болохоор бид нэр FANNY-гаар тоглоод 1 килн 7000 төгрөг гэдэг челленж хийх гэж байна. За тэгэнгүүт өмнөх дугаар дээр манайд ч нөгөө FANNY-гаар трайковер аваад 1 бүхэн 6900 гэж байна тийм үү? Нэг тийм нэг контент орж ирсэн шүү дээ. Тэгэхээр өнөөдөр болохоор килн дээр Йей! За алдаа дүгнөө. Алдаа дүг шүү дээ. Let's go, let's go. Аа, за нэг килл хийсэ. Йоо, йоо. За нэг киллтэй ямарч байсан. За. Турт, турт. If I win, I live. Guys, head. Яа, тэр бүр өгөхөл царайсан даа уу гэнэ. Хөөе, тэрэслээ. Хайлт. Аа. Хил фрик хил. Оо. Оо, найс ой. Тэр нэг фрик хил болчихлоо. Watashi wa tsuyoi. Anata tachi yori tsuyoi. Sugoku tsuyoi. И амдралт байна уу? Хой шаачаад. Оо тэр хараа тэр доор уу баг унлаа. Оо зэн бацсаа ёо. Ёо сая. Би эхлээ өгчнө гэж бодсон сая. Ямар өгөх юм бэ? Амдэр чинь юу өсөө? Ой вай! Роджер л үлт хийгээч. За, kill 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 kill. Айдад kill. Оо, Роджер л хийгээч. What the fuck? Ее, kill нэгсэнгүй. Мяне, мяне kill. Эрэ шипа. Шо та эпста шо. О, ноури найс. Аа, дэвэ дэвэ. What? Аа, мен ялч бүр халааг байна бүр. Jesus. What is that? Yo! You know it just got car. Я баца нац новую манаму. Ци. Наадах чи алый да алт байна уу? Ээ. Я. Амар тав уу? Я дорд авчих. О, манай дорт авцсан уу? Шок шок. Найс. Та мэдээр нь доогуур нь доогуур гээс пуш юм биш үү? Why am I struggling?
Яа. Долоо гилд дуусчихв. За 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 за. Victory. Эй. Тэвэнэ, долоо гилд дуслаа. За за за. Guys.